Сайхан аа бүгд нэраа мэлтрийн дээрээ мэндийг хүргэе. Одоо хүүхдийн түүхийн цаг байна. Би өнөөдөр та бүхэндээ ярьж хөөр бэлсэн хүүхдийн түүх бол дахин алдсан бурхны үг. Нэгэн өдөр бурхны өргөөг төсөж байсан тахилч Йосиа ханыг зөрөнгөчжээ. Тэрээр би хуулмис хуучирсан хуулмис бичээсийг оллоо. Бурхны үг юм шиг байна хэмээн хэлжээ. Йосиа хаан энэ хуулмис бичээсийг дэлгэж уншсанаа. Хувцас аваад үйлж гин. Урчин дээр хуйлмис бичээсээ бичигдсэн хуйл дэмүүдийг дагаагүй мөрдөөгүй байж гин. Энэ хуйлмис бичээс дээр нь бурхны Мойсед өгсөн 10 хуйл байжээ. Тэгээд Йосиа хаан бурхны өргөнд байгаа бүх хэмжтэнүүдийг шатаа хэмээ хэлж гин. Тэгээд Йосиа хаан арт түмнүүдээсээ бурхны үгийг сонсхойг гуйж гин. Тэгээд бурхны өргөөг засаж байсан тахилч арт түмэндээр очив. Бурхны 10 хуулийг өрч өгчээ. Гэтэл хүмүүс арт түмэн уйлаад бурханд хандан залбирч гин. Тэгээд бурхан үүнийг хараад маш их баяртай байжээ. Хүмүүдээ бид нар үжигсэн үүнтэй адилхан бурхны үгийг дагаж мэдэх хэрэгтэй шүү. Бүгдээрээ хүмүүсийн төгөөд тусгаад залбирцгаая. Тэнгэр тагаа эзэн минь бидний өдөр өгсөнд баярлалаа. Хүмүүдээ хүмүүсийн төгөөг томоотой сонссон та маш их баярлалаа. Хүүхдүүд манаас таны тухай олон илүү ихийг мэдхэд таацлаарэ гэж эзээсээ энэ нэрээр гундаатхан залбирлаа. Амен. Хүүхдийн төх анхааралтай сонссон хүүхдүүдэд баярлалаа. Баяртай.